Монгол улсын улс төрийн тогтолцооны байж байгаа царай нь энэ. Одоо энэ байгуулагдсан, би бол 16 оноос орж ирсэн. Тэгвэл тэрнээс өмнө энэ бантан айл хэдийн хутгагдсан, хутгалцсан хүмүүс нэх гоё юм ярьцагаа суугаад байна. Тэгээд энэ хутгсан бантандаа тавтаа морилцгоо. Нэг юм хэлмээр байна. Яг энэ асуудлаар шүүхийн процесс явж байхад яг энэ асуудлаар нь их хурл аваад хилцээд энд тэнд оролцоод гэрчийн мэдүүлэг өгөх хүмүүсийн авчраа суугаад загнаад байдаг хинбэ бид нар? Хий. Та нар энэ хүмүүсийг загнах ёсгүй. Эндээ дуудаж авчраа та нар айгүй олон занал хэллээж байна. Аа хэрэг хуучрахгүй шууд нөлөөлж байна шүү дээ наад. Харин тий. Тэгэхээр энэ үг чинь шүүхийн дараа яригдах ёстой. Түнс одоо биш байхгүй юу? Энэ хүмүүст та нар үсээ нөлөөлөд эхэлчихэд байна шүү дээ. Энэ хүмүүс чи айл хэдийн айгаад эхэлж байгаа бол шүүхийн процессд нөлөөлөд эхэлчихэд байна. Тэгэхээр хаашаач наадах чинь гарахааргүй ийм нөхцөл байдалд орчих. Одоо энэ ажлын хэсгээс шийдвэр гарч болохгүй хөөе.